тавхын энэ өдрийн хамгийн айлтгая. За тавхын интернетийн болон хөл мэдээлэл хэрэгслүүдээр гарсан мэдээлүүдээ бүгдээрээ харж уншсан баг. А 4 сарын 1-нд 4 сарын 2-нд намайг Америкийн нэгдсэн улсад охид бол 90 сурвалжлах сэтгүүлчдийн олон улсын холбооны дарга Жерард Райл гэдэг сэтгүүлч хүн надтай уулзаад тэнтэй холбоотой асуултуудад тодруулга авъя гэдэг юм хүсэлтэй байсан. Тэгээд тэр хүн бол хэлэхдээ ингээд олон улсын сэтгүүлчдийн баг ингээд ажиллаж байгаа. Тэгээд офшор одоо зоонуудад бүртгэлтэй компаниудын мэдээллийг ингээд шалах явцд бол таны нэртэй компани гарч ирлээ. Тэгээ энэ компани данс нь бол Швейцарт байдаг юм байна. Тэгээ энэ талаар та одоо мэдээлэл өгнө үү гэсэн. Аа тэгэхээр би бол тэр хүнд бол яг баг байдлыг өнөөдөр нээсэн. Аа миний нэр дээр бол 2008 оны 5 сарын 5 сараас бол энэ Legend Plus Capital Limited гэдэг компани бол бүртгэлтэй байгаа. Тэгээ тэрний данс нь бол Швейцарийн банкнд үүдэг. Нэг л одоо зүгэл одоо өөрөөр хэлбэл офшор данс гэсэн үг л дээ. Ийм байдалтай байгаа. Тэгээ одоогийн байдлаар энэ компани дансанд бол 1658 евро буюу Монгол төгрөгөөр 3 сая төгрөг бол байгаа. Тэгээ энэ бүгдийнхээ бол би хөрөнгө оруулагынхаа орлого талт нь бол өөрийнхөө дотоодын одоо гурван компани орлоготой зүг нэгдүүлээ бол бүртгүүлчдэг. Ийм бол байдалтай байгаа. Энэ бүх зүйлээ бол хэлсэн. Тэгээд яг одоо өнөөдөр та нартай уулзж байгаа адилхан бас хилэн далангуу ярилцсан ийм зүйл болсон. Энийг нэгдүгээр тавханд хэлэх гээ. Тэгээд би сая хэвэл мэдээл би бол өөрөө өчтрөөр ирсэн шинэ. Өнөөдөр бугаад энэ хэл мэдээллүүдийн одоо байдлаас ингээ харахад бол зарим нь бол жоохон одоо бурууч гэдэг юм уу тэмээ өөр өнцгөө өөр тайлбарсан байна. За энэ нэгдүгээр асуудал. Хоёрдугаар асуудлын үед бол энэ шинжлэх ухааны засгийн газар за ерөнхийдөө чинь зүгээс юм байрж явуулж байгаа ойлголттой тэмцгийн үйл явц шинжлэлийн өөрчлөлт үйл явцыг бол би тууштай дэмжиж байгаа. Энд одоо ямар нэгэн бас саадтур болох ямар нэгэн хүсэлгүй байгаа гэдэг хэлсэн. За 3 дугаарт энэ одоо компани би зөвхөн хугацааны хувьд та нараас өөртөө ойлгоно үст тэмэ 2008 оны 5 сар гэдэг бол сонгуулиас өмнө сангийн сайд болох хэсэг нь тодорхойгүй. Сангийн сайд бол 2008 оны 10 сард болсон. За оюу толгой хэлцээр бол бүр 2009 оны 7 сараас эхлээд орж. Тэгэхээр энэ бүх зүйлтэй бол огт холбоогүй. Өөрөөр хэлбэл миний 2008-аас 2012 оны хооронд үйл ажиллагаа явуулж исэн ажил албан тушаалтай бол огт холбоогүй. Тусдаа одоо хувийн бизнестэй холбоотой ийм зүйлээ гэдгийг та бүхэнд бас хэлэх гээ юм аа. За, дөрөвдүгээрт нь би бол алдаа гаргасан уу гэвэл алдаа гаргасан. Яагаад гэвэл энэ компаниг хөрөнгө оруулагынхаа мэдүүлгээр бол бичих ёстой байсан. Одоо хэдийгээр компани дансан дээр нь одоо 3 сая төгрөг өгдөг ч гэсэн тэр компани нэрийг бичиж бичих ёстой байсан. Энийг бол хийгээгүй. За, ийм нөхцөлд бол хариуцлага хүлээдэг. Энэ хариуцлага хүлээх асуудлыг бол улсын хурл шийднэ. Яагаад гэвэл байгууллага нь бол өөрөө шийддэг. Би бол өөрөө улсын хурлын даргатай бол ярьсан байгаа. Тэгээд энэ асуудлаа бол шийдвэлнэ. Ер нь бол ёсцон хувьд бол хариуцлага хүлээх ёстой гэсэн ийм байр суурьтай байгаа гэдэг хэл гээ. За, таавны асуулт байна. Асуулт нь гоо. Тэгэхээр энэ нөө Английн сэтгүүл дээр таныг одоо 1 сая доллартай гэж мэдээлээд байгаа шүү дээ. Энэ тал дээр нэгдүгээр тайлбар хэлэхгүй яа. Хоёрдугаарт ёсцон хариуцлага гэхээр ямар ямар хариуцлага хүлээд юм бэ? Тэгээ гуравдаарт болохоор одоо жишээ нь таныг одоо ингэж нөгөө нэг гадаадын хэвлэлүүд дээр бичиж байгаа нь оюутан гэрээтэй холбоотойгоор нөгөө талаас явуулж байгаа бодлого гэж магадгүй гэж бас харлага байгаа шүү дээ. Энэ тал дээр тайлбар хэлэхгүй. Нэгдүгээр асуудлын үед бол тэр сая доллар гэж яриад байгаа зүйлийг бол
буруу одоо байна гэж хэлэв. Өөрөөр хэлбэл таны данс энэ компани дансанд хамгийн ихтэй хэдэн төгрөг байсан бэ гэж асуусан надаас. Хамгийн ихтэй бол анх төглөхтэй сая 200 төгрөг байсан. Асуудлын гол нь бол энэ тав бүгдэрэг мэдээ 2006 7 8 оны үед манайх эдийн засаг бол нэлээд өсөлттэй байсан. Тэгээ одоо манай 8 нарын зүгээс компаниуд нь харилцан ашигтай. Тэгээд тухайн үед бол бас барууны банкуд ирээд энэ илүүдэл одоо орлого огоол та нар бол энэ маягаар ашиглаж болно гэдэг ийм зүйлүүд ярьж ирсэн. Тэгээд тийм маягаар нийлүүлсэн хөрөнгө нь бол тийм байсан гэж хэлснэг бол буруу ойлгосон билээ. Би дахиад хэлье. Энэ одоо компани насан дээр байгаа мөнгө нь бол Монгол төгрөгөөр бол 3 сая төгрөгтэй тэнцэх ийм мөнгө байгаа. Энийг бол би хөрөнгө оруулагчийнхаа мэдүүлэг дээр нийт компанийнхаа хөрөнгөтэй зүг бичсэн байгаа гэдгийг хэлсэн. Ёс зүйн хариуцлага энэ хуулийн дагуу айлгалттай тэмцэх хуулийн дагуу болон хувийн болон нийтийн ашиг сонирхлын хуулийн дагуу хөрөнгө оруулагчийн мэдүүлэгтээ одоо санамсаргүй юм уу санаатаагаар тодорхой зүйлээ орхигдуулсан нуун дарагдуулсан байх юм бол байгууллага нь арга хэмжээ авах ёстой. Тэгэхээр энэ арга хэмжээ авах эрх нь бол улсын их хурлд бол байгаа. Би энэ бүх зүйлээ бол яг дэлгэрэнгүйгээр бол айлгалттай тэмцэх газар тайлбарыг өгж байгаа. Мөн улсын их хурлын дараад одоо би ёс зүйн одоо болон ямар ч хариуцлага үүлэхэд бэлэн байна гэдэг бол хэлсэн байгаа. Энд бол бас хүмүүс үлгэр дуурайл болох ёстой гэж би бодож байгаа. 3 дугаар асуудлын талаар бол би тэгж бол мэдэхгүй. Тэгж бодохгүй. Яг уу одоо тэгтлээ би мэдээл одоо өөрөө бод. Энэ ямар ч үйл ажиллагаа болтгоо. Одоо бид нар бас нэг ойлголт нэгтгэмээр байна. Нөгөө энэ зүгээр офшор дээр байгаа данс гэсэн үг байхгүй. Татвар төлдөг данс гэсэн үг байхгүй. Банкны одоо альч банкны дээр байгаа данстай адилхан данс гэсэн үг байхгүй. Тэгээд үйл ажиллагаа явуулаагүй байхад хамгийн ихдээ 1 сая доллар байсан гэж байна шүү дээ. Тэгэхээр яг энэ орлого ямар замаар орж ирсэн орлого? Энэ нөгөө нэг анх нөгөө одоо би өөрөө болон 3-4 найзтайгаа нийлээд энд мөнгө төвлөрүүлээд тэгээд ер нь хувьцааны бизнест оролцъё гэж бид анх бол ярьжсэн. Тэгээд энэ бол 2008 оны 5 сар гоош та мэдчихэ. Тэгээд үйл ажиллагаа явуулаад ашиг орлого олж ирсэн бол би бүртгүүлээд явъя гэж дотор бодож байна. 2008 оны 10 сар гэхэд би бол сангийн сайд болсон. Яг уралцах өөрөө 1 дугаарт болцоогүй. 2 дугаарт ерөөсө 10 сар гэхэд хямрал болцсон. Манай найз нар бол нөгөө илүү орлого гэж тооцчихсан мөнгөнд нь бол өөртөө хэрэгтэй болсон учраас автсан. Тэгэл одоо энэ компани бол зүгээр харилцах данс шиг байгаа гэсэн үг.